Монгол улсад анх удаа нэгдүгээр зэрэглэлийн уул зургүй хүнд даацын жилд 30-аас 50 сая тонн нүүрс тээвэрлэх хүчин чадалтай төмөр замыг бүтээн байгууллаа. Энэ бол дотоодын санхүүжилтээр үндэсний аж ахуйн нэгж Монгол инженерүүдийн хүчээр бүтээн босгосон таван толгой Гашуунсухай чиглэлийн төмөр замын цогцолбор төсөл юм. Зэрэглэл 1. Дэлгэмэл урт 321.6 км, төмөр замын голын даац 25 тонн, өртөө 2, зөрлөг 6, гүүр 16, нэгдсэн удирдлагын төв GPRS, GNSS галт тэрэгний байршил тогтоох систем 13 самхаг, 5T систем. Шилэн кабель суурилуул 460 км. Бодь Интернэшнл компани таван толгой Гашуунсухай чиглэлийн төмөр замын төслийн дээд доод бүтэц нэгдсэн удирдлагын байр зөвлөгийн барилга байгууламжуудыг улсын комисст бүрэн хүлээлгэн өглөө. Таван толгой Гашуунсухай чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын хүрээнд дээд доод бүтэц дохиол холбоо, барилга угсралт, эрчим хүч, хөдлөх бүрэлдэхүүн гэсэн 6 багц ажлыг хийж гүйцэтгэлээ. Энэ бол Монгол хүн бүрийг хөгжил дэвшил, сайн сайхан ирээдүйд өрийн дуудсан хөгжлийн зам байх болно. Стратегийн өндөр ач холбогдолтой улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг шинэ түвшинд хүргэх таван толгой Гашуунсухай чиглэлийн төмөр зам.